Hey guys, I think something happened. What happened? This year our bunny is gonna bring us Easter basket. Easter basket? Yeah. Yeah. Gifts. Gifts we got like albums. I love albums. Now it's gonna be candy. I know what albums. We will see what she brings. Mine says Mad юм уу? Оо яна, mad гэд англиар яриад байгаа штэ нүхт. За ийш хаач. За хаач гэдэг үл ингээд. Ууртай байна би гинэ. Энэ нь болохгүй байна ингэж байна. За болсон одоо. За. Дэрэ тахын ийм ундаг юм барьсан штэ лэгээгаараа. I hope the Easter bunny like brings me some kind of I don't know. We will see. I hope she gets me an album. We will see. Тэр би сая блог яанцлаад яг унтах гэжсэн аа. Girls Tide дээр яагаад ер нь Америкчууд улаан өнгөний баяр тэмдэглээд өндөг тоолай тий айгүйх Easter Bunny юм улаан өнгөний баярын тоолай өндөг гэдэг юм бэ гэдэг тухай газ хэлээд өгье. Аа асуус энэ хүмүүс байсан. Улаан өнгөний баяр нь ерөнхийдөө Христийн одоо дахин амьсны баяр. Христ итгэдэг хүмүүс бол Христийн дахин одоо амьсны баяр гэж тэмдэглэдэг. Аа тэгээд Христ итгэдэг хүмүүс аж гэсэн улаан өнгөний баяр гэж тэмдэглэдэг. Ягаад улаан өнгөний баярт өндөгнүүд байдаг вэ гэхээр өндөг нь шинэ одоо амьдралыг бэлэгддэг. Өндөг хаграад одоо янз бүрийн ер нь бүх зүйл өндөгнөөс үүсдэг те. Одоо хүүхэд төртол жижигэн өндөг гэснээс эхэлдэг те. Бүх амьдрал өндөгнөөс эхэлдэг. Тэгээд дээрэс нь туулай айгүйх зулцэг гаргадаг. Айгүйх зулцгалдаг. Бүр маш олноор нь гаргадаг. Тэгээд туулай бас тийм амьдрал шинэ амьдралын бэлэгдэл амтай юм байна. Тийм учраас бас одоо хавралхаар Христийн дахин мөндлсний одоо бүтэнсэ өдр туулаа ирж хүүхдүүдэд бэлэг өгдөг гэсэн уламжлалыг нээсэн байна. Тэгээд дээрэс нь өндөгнүүд хүүхдүүд өндөг алдаг те хайгаад алдаг. Тэр бас яг тийм хөрхөн жижигэн одоо бэлэг тэмдэг уламжлал. Тэгээд мэдээж яриг Христэд итгэдэг хүмүүс хүртэл тэр уламжлалыг хийдэг. Хүүхдүүдэд зориулаад одоо Христийн дахин амьсны баярыг бас хөгжилтэй болгохын тулд таа бай блог тогтай суугаад үзээрэй. Би одоо ингээд блог өнөөдөр оруулна. Гэнтэн нөрөг хараа. Манайд юун дээрээс Монголын тухай бичлэг үзэх гэж чинь. Гэнт тим яриа гараад тэгээд бичлэг нь үзэх өгсч тэгээ гинэ. The grass is so green. Yeah. Nice. Extensive land, country has unlimited potential and enormous opportunity. Do you like the countryside or the city? Killer likes the countryside. I like the city. Манай killer хөдөө Монголын хөдөөдөн дуртай. Морин дуртай манай killer. Манай бирээд хотод дуртай гинэ Улаанбаатар хотод. Grand чи юу дуртай? Манай Монголын тэнгэр нэрэлцсэн айгүй гоё цэнгэр шүү. Манай аюу гой нартай өдрө гой цэнгэр нь цэнгэр болдог ч гэсэн ийм гой цэнгэр болдог шүү дээ. Нэг л тийм саарал тэнгэр чинь шүү дээ. Аюугийн тэнгэр. Байрлалаас болдог бах те. Улаанбаатарт 1 сая 400 хүн байт юм шүү 400 мянга. 1 сая 400 мянга хүмүүс. A broken temple. Broken temple? Yeah. Гандан гэдэг багхгүй минийхөө. Гандан. Гандан. Нарын тол захыг харуулж. Those are souvenirs. No, that wasn't me.
За одоо countryside хөдөө хөдөө гэдэг багхай миний ахаа. Countryside. Wow. The wood is made out of dirt. Аха. Зам нь шаран зам байна гинэ. Хустай нуур. Бам баяр үзэж байна мэрнэдэг. Wow. Why? It's funny. Is that funny? Yeah. How is that? Ингээд нэг хөдөө хаачих. Гой морь зэр унатлаа хөдөтэй. Грантиг гой хөд нацсан гүйлгэнэ. Хэлсэн дээр миний өстэй нар зэрлэг гүнахтай. Тэгвэл яг яасан байна л та тий. Baby Wendy. Baby Wendy. Baby Wendy. What is that? What is that? Ginger. Ginger? Yeah, quite unique. Fresh. Single sonor. Dime, бүгдээрээ аданас гэлж ногоогоо их сайн уунаа. Идэж чадахгүй юм чи ингээ уугаад л ахас тийм ээ. Yummy enough. Sam, but in the garden, too, right? Yep. Just remember, if you drink all this, that's all the fruits and vegetables you need all day. Yeah. We need a. Daddy, what if you. So healthy. So healthy and strong? Uh huh. Sam. Vitamin, I got Jim's new sound, Timmy, and Nico. Huh? Мэдгүй бид нар тестрэ байхгүй. Грант ямар вэ? Хилэн гадгнаа. Жүс ээ нөө. Жүс ээ нөө минийхөө. Бага. Бага. Манай үзэгчдээ сонирхож чаж маддаг шүү дээ. Гурван алим. Нэг cucumber. Нэг өгөрцөй. Spinach. Нэг бууца. Ийм. Зарим нэг бууца. Нэг ширхэг лимон. One tomato. Нэг помидор. Some spinach. Тэ жоохон нөгөө юу? Нэг иймэрхүү нөгөө ginger, цагаанга. Тэ? Тэгээд шанцаа. Айгуу гой амттай болд юм байна. Ямар ч тийм юм уу? Ногоо мого амт. Ногоо амт гэж юм л да. Тэгтээ нөгөө Аюуга сингэнсэн тий нөгөө нэг юу лимон хийчихээр ер нь та нар мань ногооны смуди энэ трийжэл дотор нь лимон хийчих юм аюуга сингэнсэн. Манай хүмүүс бүгд туртаа басан хараа. Брэд манай хоол идэхгүй хүмүүс туртал ууж шээ. Сайн байна. I woke up like this. Дан. Манай брэд жимс ногоогоо идсэн чинь би энд нэг энерг орсон гинэ. Google тасгал хийгээл. Body exercise. Миний айрхт юу гэж байгаа юм? Чоки, чоки, чоки. Шоу чиргэски. Крэнт зураг зураски. Бид нэг ингэс гэр бүлээрээ гарч алхах тийм үү? Гадаа гоё юм чинь. Social distancing, huh? Far away. Adeline's our dead clear. Is he Adeline? Хөрхид найзад манай найзууд тэнцээ юм ааж. Бидэд халаас сайн уу гэдэг болж байна. Энэ ингээ урагтцсан. Энэ ингээ урагтцсан. Тэгээд энэ гоё цанхан голх гэхээр болохгүй одоо. Яагаад гэвэл л штэ манай энд зүгийн үрэ барьц. Зүгийн юм уу хидгэн юм уу? Энд үр барьцсан маз. Тэгэхээр гэрлөө орж ирээд үлээ. Гарч алахгүй хараа. Гадаа гарч алах. Энэ нэгийг хувцас нэмсгээд аваад гарч алах. Тэгэд эрэнгүүтээ нөгөө нэг чи гадаа жоохон байх чи. Өгөө чи ороод хүүхдүүдтэйгээ дээр ч юм уу нуугдаад би нөгөө бэлгийг нь бэлдээд. А чи эсвэл арт тоглолч яа зай хүүхдүүдтэйгээ. Тэнгүүд би нөгөө нэг туулагийн улаан өндрийн баярын туулагийн бэлгийг нь бэлдээд урт тавьчих. За. Алхалт энэ да. Дандаа хилдэг боломжлын ясараа гадаа ямар гоё юм бэ. Нагаад ч юусэн утс. Миний очих хүчтэй л нараад Бэрн амтагдаад байгаа шүү дээ.
Клэр ядраад сэтгэдрээ залц. Бид гээд яагаад ингээд энэ хавийн байруудыг харах таартай гэж зүгээр л өөр манай энэ хийх юм алддаг байхгүй. Тэгээ бас амар гоё. Бид энэ дөнгөж байр авах гэж дагдчихсан үеийг яг тэр мэдрэмжийг санагдуулдаг учраас бид зүгээр тэгэж энэ хавтай байр гэж байгаа байрнуудыг харж баясах таартай. Ат минийг жоон басгар хийчих. Бас бидрээс яваад утхаа бидний байрны танилцуулга аваа яваад байгаа шүү дээ. Нөгөө мө цэцгээ бас барьцсан. Гартаа. За гараа бэр, ээж хангарыг бэр. Хаан хэн? Hey guys, I think something happened. What happened? What, Mom? Come here, Daddy. Whoa! Whoa! Ah! Ow! Ow! It's walking over! Ow! Hey! Oh my gosh! Easter Bunny came! Easter in тоолоо ирсэн байна шүү дээ, тий? Тоолоо ирээд гоё юм өгсөн байна шүү дээ миний хүүхдүүдэд. Тоолоо лонго идсэн байна уу? Ха? Клэр? The carrots are gone? Did you eat the carrots? Easter Bunny ate the carrots? Easter Bunny yummy юм авчирж өгсөн байна шүү дээ. Харин юу өгсөн байна миний хүүд? Wow. That's a big one. Манай ахын тэнцээ зүрх юм ангаалгаад хаа. I'm so excited. Grant, over here, bud. Grant, Nasha, Nasha, Grant, Grant, Nasha. Over here, end. Stay out of the street. Come over here, but by the tree. That's where they like to go. Just stand by the tree. Hi, Bubble. Stand by the tree, right there. There's gonna be more bubbles. Hey, come back over here, bud. Shh, book there. Хүүхдүүдэд там болтол нь ингэж итгүүлнэ. Easter Bunny is so nice. Yeah, I love Easter Bunny. I thought she was gonna hide them and we find them. Uh-huh. Put them right here. I think maybe because of the coronavirus they don't come in your house or around anymore. Maybe they just... Bubbles! All over me. Brett, careful. Do it over here. It's tall. Brett, I'm gonna make slow motion of you, okay? Beautiful! Cinderella curry. Cinderella! What's that? I'm going to go to the kitchen. Yeah, I think it's going to be because it's going to take forever. It also helps like, keep it. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear bear.
бүгдэд одоо хаалаа идлээ. Брэнд маань шинэ хэлж байгаа. Өнөөдөр бүгдээ өдрч гэсэн ажиллана. Тэгэхдээ амьдрал юм да. Би тэгээд бидээс хаалаа идчихэд брэнд маань унтаад орой ажилдаа гарахтай билэн. Тэр хоорон дор нь би хүүхдүүдтэйгээ гэр орноо цэвэрлэнэ. Өө, яасан бэ? Бидээ хаалаа шингээ гэж ахан. Фрисби тоглож хүүхдүүдэд фрисби зааж өгөөч. Фрисби, фрисби. Брэнтэн бит хоёр бүтэнсэ өдрийг тэр чигээрээ 100% яг утас мац харахгүйгээр яг гэр бүлдээ зориулъя гэж шийдсэн. Өмнө нь болохоор мэдээж яг гэр бүлийн өдрч гэсэн бас яг 100% тэгдэхгүй тэгээд утас мац хараал. Тэгээд тэгсэн. Одоо л бүр яг 100% хүүхдүүдэд зориулъя гэсэн тийм зорилго тавьсан. За брэ тари. Ваа! Ава заагддаг гинэ гарант. Тари гарант. Миний хэлжгээд бүлэгэд байгаа хэрэг. Заасан заагаагүй шидчих гэж байна шүү дээ. No, no, no. Not like that. You have to go like this. Хэлээ чинь зааж хөө. Мэдээх хэрэг минийхөө. Мама тийчээ. Clear, good job. That was pretty good. So, Grant, you're just watching. Grant, me too. Ingere, Grant. Grant, me too. Grant, me too. Ingechit, ingechit. Wow. Pantone, pantone. Oh, fast hard, matadina. Эжин хийж үзье. Sorry. I'm sorry, honey. За, point тэгээд нааша. That was pretty nice, can I kill it? Ink. Like this. No. From your front. I just must try it.